Монгол Улсын Засгийн газраас 2020 оны 11-р сарын 20-ны өдөр Улсын Их Хурлд өргөн мэдүүлсэн Гайдын Алуун Датвараас Чөлөөлөх Тухай Хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын Их Хурлын чуулганы 2020 оны 12-р сарын 3-ны өдрийн нэгдсэн оролцооноор хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр Төсвийн Банкны хороонд шилжүүлсэн билээ. Төсвийн Банкны хороо 2020 оны 12-р сарын 3-ны өдрийн суралдаанаараа хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг явуулж дараах санал дүгнэлтийг гарган та бүхэнд танилцуулж байна. Банкны хороо Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-1-1-дэх заалтан заасны дагуу нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналуудыг төсөлд нэмт тусган эцсийн хуулийн төслийг бэлтгэсэн болно. Гайлийн алуун датвараас чөлөөлөх тухай хуулийн төслийг нэгдсэн хуралдаанд танилцуулж батлуулах саналыг банкны хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн бөгөөд эцсийн хуулийн төсөл болон эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулгыг та бүхэнд тараасаа. Улсын Их Хурлын эрхэм гишүүдээ гайлийн алуун датвараас чөлөөлөх тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай Төсвийн Банк хорооны танилцуулгыг хэлэлцэн хуулийн төслийг эцэлэн баталж өгнө. За анхаарал тавьсан явагт баярлалаа. За энэ эцсийн хэлэлцүүлэг байгаа. За одоо хуулиа баталнаа. 39-өөс дээш гишүүн дэмжиж хууль баталдаг болсон. За банк хорооны танилцуулгатай холбоотой асуулт асуух улсын их хурлын гишүүд байна. Алга байна. Танхимуудаас асуулт алга байна. За эцсийн хэлэлцүүлэг